Хуучин бол чулуун чимэг байна. Дэнэр Атлан бодсоо ээлжин жаасан цай Караколын дэвсэнд бүгдээрээ итгэвтэй амжилттай саган орцороо гэж төрийн зүгээс уриалж байна. Авиасыг дэнэрчүү та бүхэн маань итгэвтэй оролцоорой. 2016 оны 11-р сарын 19-нд 19 цагаас Мираж ресторан уулзацгаая. Дуутай, бүжигтэй, нарийнтай нэгэн үдшийг хамтдаа өнгөрүүлцгээе. Ээжийн чансан цай дөрөв уралдаанд цингээнд караоке тэмцээн. Ерөнхий ивент этгээгч American Family Insurance.